хэрхэн гүшүүд ээ. Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 5-р заалт, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 14-р зүйлийн 3-р заасныг үндэслэн Монгол Улсын ерөнхийлөгчөөс Монгол Улсаас бүгд найрамдах солонгос улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайдаар Эрдэнэ цогтын саран тогсыг Монгол Улсаас Гувейт улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайдаар Хөрвийн Сэргэлэн Монгол Улсаас Швейцарын холбооны улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайдаар Даваа сүрэнгийн Гэрэлмаа нарыг томилох улмаар Монгол Улсаас бүгд найрамдах солонгос улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайд Намсарын Эрдэнэ Туяа Монгол Улсаас Гувейт улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайд Зоригтын чин төшх нарыг эргүүлэн татах саналыг Монгол Улсын их хурлаа зөвшөөрөхөөр өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад дурдлагын байнгын ороо 2022 оны 1-р сарын 17-ны өдрийн орлоонаар хэлцлээ. Байнгын орооны уралдаанд дээрх асуудлыг хэлцэх явцад Улсын их хурлын гишүүн Наранбаатар аймаг сумдын бүгд найрамдах солонгос улсын ижил төстэй мужид хоттой холбох хөдөө аж ахуй газар тариалан дэмжих цөлжилт хөдөлмжийн гээг бууруулах хамтарч ажиллах боловсролын болон эдийн засгийн салбарын хамтын ажиллагаа тогтоохт дэмжлэг туссаа үзүүлэх Улсын их хурлын гишүүн ачаа ковидын дараах эдийн засгийг сэргээх тонцгой анхаарч ажиллах Улсын их хурлын гишүүн Ганбат хил гайл хаалттай өмнө нь өнөөсний үед хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтыг татах зал дээр анхаард ажиллах гадаад ажиллаж амьдарч байгаа иргэдтэй гайл болох ойр холбоотой байхад анхаарч ажиллахыг сануулад нэр дэвшигчд ямар шалгуур тавьсан талаар гадаад харилцааны сайдаас асуулт гаргаж асууж хариулт авлаа. Улсын их хурлын гишүүн Дэбат Эрдэнэ эдийн засгийн өгөөжтэй үйл ажиллагааг явуулахад үр дүн чухал учир энэ асуудлыг анхаарах болонгийн орнуудтай хамтарч ажиллах хөдөө аж ахуй хөгжүүлэх Улсын их хурлын гишүүн БНК болон гадаад ажиллах амьдарч байгаа иргэдтэй холбоотой байж эрх ашгийг нь хамгаалах дэмжих зах зээлээ дэлэх эдийн засгийн үр ашгаа нэмэгдүүлэх ижил тэнцүү тэгшэрх харилцан уялдаатай хамтарч ажиллах бүс нутгийн аюулгүй байдлыг анхаарч ажиллах Монгол Улсын их хурлын гишүүн Исват бол гадаад харилцааны салбарт мэр зарчим барьж цаг тухайд нь асуудлаа хэлцүүлж байгааг дэмжиж байна гэд ковидын дараах улс орнуудын харилцаанг өрсөн түвшинд нь байлгахын зэрэгцээ илүү сайн зүйлүүдийг санаачилж төр хувийн хөвчлийн түншил хамтын ажиллагааг дэмжих тал дээр ажиллах улсын хурлын гишүүн Немагийн инк бол гадаад харилцааны салбар дахь улс салбар нь улс төржтгөө төрийн бодлого чиг үүргийг хэрэгжүүлдэг учраас Засгийн газрын бодлого үйл ажиллагааны та зөрсөн альваа асуудал гарсан элчин сайдуудыг булсааж татах энэ асуудал жижигэлтүү орхилгүй анхаарч ажиллах шаардлагатай гэсэн сануудыг тус тус гаргаж зарим нэг дэвшигчдээс асуулт асууж хариулт авсан болно. Монгол Улсын ерөнхийлөгчөөс их хурлын зөвшөөрөөр ирүүлсэн сарын цогтын Эрдэнэ цогтын сарын тогсыг Монгол Улсаас бүгд найрамдах солонгос улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайдаар Хөрвийн Сэргэлэн Монгол Улсаас Кувейтийн улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайдаар Даваа сүрэнгийн Гэрэлмааг Монгол Улсаас Швейцарын холбооны улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайдаар тус тус томилхыг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олог дэмжсэн болно. Төвчлэн Монгол Улсаас бүгд найрамдах солонгос улс суух онц үгээр бүрэн эрхэлчийн сайд Намсарын Эрдэнэ Туяа Монгол Улсаас Гувейт улс суугаа онц үгээр бүрэн эрхэлчийн сайд зоригтын чин төшх нарыг эргүүлэн татах саналыг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олог дэмжлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын ерөнхийлөгчөөс улсын их хурлын өргөн мэдүүлсэн элчин сайдныг татах томилох саналыг зөвшөлдсөн талаарх аюулгүй байдал гадаад дурдлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлс шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.